Баатар брэнд гээд хүмүүсийн ард иргэдийн маань олон түмний хүртээл болсон брэндийг үүсгэн байгуулагч уламжлалтын эмч хүн байна. Юуны өмнө Монголынхаа ард түмэндээ Бурхан багшийн их дүйцэн өдөр буюу одоо шинийн 15-ны бэлэг цайн өдрийн одоо мэндийг хүргэе, та бүхний одоо буян арвижинд илрэх болтугай гэж ерөөе. А бидний хувьд болохоор энэхүү үйл ажиллагаанд Нараа банчин төв болон одоо тэжээх ухаан төв буюу одоо уламжлалт анагаах ухааны төрийн бус байгууллагатайгаа хамтраад уламжлалт анагаах ухааны бүтээгдэхүүн үйлдвэрлэл мөн одоо уламжлалтын эмчийн үзлэг оношилгоо зэрэг үйлчилгээгээр оролцож байна. Тэгээд энэ удаад манай байгууллагын хувьд анх удаа оролцож байгаа. Тэгээд цаашдын энэхүү гоё буяны үйлсэд нь бас хамтран ажиллах хүсэлтэй байгаа. Үзлэгийн хувьд болохоор тэжээхэн ухаан төрийн бус байгууллагатай хамтарч ажилладаг ер нь уламжлалтын нэг 10 гаруй эмнэлгүүд байна. А мөн сувиллын чиглэлээр явуулдаг, хүүхдийн эрүүл мэндийн чиглэлээр үйлчилгээ явуулдаг 10 гаруй байгууллагын төлөөлөл эмч нар маань ирсэн байна. Тэгээд уламжлалтын эмч гэдэг хүний нэг онцлог байдаг. Тэр нь болохоор тухайн хүний судлалыг шинжилнэ гэдэг маань тухайн хүнтэй энергийн хувьд маш нарийн холбоо үүсгэж тухайн хүнийг оношилдог, эмчлэх үйл ажиллагаа ингээд хамгийн суурь нь болж өгдөг. Тэгэхээр энэхүү үйл ажиллагаанд ард иргэд маань идэвхтэй оролцож бас ингээд бусад эмнэлэг төрийн бус байгууллагуудыг дэмжиж оролцож байгаад нь маш их баяртай байна.